180 км болсон юм аа. Явлаа. Тэгээ одоо ингээд амрах газар орж байх шиг байна. Тэгээд дээш өгсөөлсэн өгсөөлсэн чих хамар битүүрэлсэн битүүрэлсэн. Тэгээд одоо яг хэд метрийн өндөрлөлд гараад ирсэн байгаа сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан Хималайн уулс дундуур одоо явж байна. Одоо бол манай аялал дандаа дээш өгсөн гэсэн. За, тэгээд энэ дандаа ингээ уулын дундаа ингэж амьдардаг улс юм аа. Тэгээд ийшээгээ доошоо харуулах юм бол ёстой толгой эргэж унахаар ийм аймар их зуруу. Тэгээд ингээ уулын дундуур ингэ нарийнхан нарийнхан нэгэн машин явах хэмжээний тийм нарийн замтай. Тэгээд тэр машин дээрээ зогцоод зогцоод ингээд явна. За, тэгээ манай мотоциклет болохоор ингээд байшингийн дээр байж байна. За, эдний бас нэг таалагдж байгаа юм юу гэхээр зүгээр ийм хөдөө байдаг модон жорлон. Тэгээд ийм суултууд тавиад ингээд тал талаар нь битүүлсэн. За, энэ дээрээс ингээд ус гоожоод энэ сав руу тэгээд ингээд <clears throat> усаа одоо механикаар татах нэ. За, ядаж манайхан нойлоо ийм болгочихвол бас зүгээр юм аа гэж бодож байна.